Улаанбаатар аймгийн онцгой комисс өнөөдөр хурлтлаа. Хурлаар эрүүл мэндийн газраас коронавирусээс урьдчилан сэргийлэх чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, бэлтгэл бэлэн байдал, цаашид аймгийн хэмжээнд авч хэрэгжүүлэх арга хэмжээний саналийг эрүүл мэндийн газрын дарга Бацангил танилцууллаа. Эрүүл мэндийн байгууллагуудын тусгаарлах хөрөөний бэлэн байдал, эм эмнэлгийн хэрэгслийн нөөцийн бүрдүүлэлтэнд хяналт тандалтыг 3 удаа хийж, бэлэн байдлыг 95%-100% хангасан байна. Мөн нэгдсэн эмнэлгийн вирус судлалын лабораторийн бэлэн байдал тандалт хийж, вирусологч эмчийг томилон ажилуулахын зэрэгцээ эрүүл мэндийн байгууллагуудын ажилтнуудын дархлааг дэмжих арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа байна. Цаашид хүн амыг маскчлуулах, үйлчлүүлэгч иргэдэд халдвараас сэргийлэх зөвлөмж мэдээллээр хангах, төрийн болон төрийнс байгууллагууд шинэ халдвараас урьдчилан сэргийлэх арга хэмжээг идэвхжүүлэх, эмнэлгийн тусламж үйлчлэгээний бэлэн байдлыг хангах, халуун хэмжих багаж хэрэгсэл, бусад тоног төхөөрөмж, эрүүл мэндийн байгууллагуудын ажилтнуудын нэмэлт цалин, ариутгал халдваргүйжүүлэлтийн бодис зэргийг худалдан авах санхүүжилтийг шийдвэрлэхийг хүссэн юм. Тэр дараад хөвгөлөх санал дээр бол нэгдүгээрт нь төрийн бас байгууллагуудад шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх арга хэмжээг идэвхжүүлэх. За мөн ядуу эмзэг үлгийн хүн амыг одоо энэ витаминжуулах ажлыг дархан шарын гол хонгор орхон самдын засаг дарга нартай хамтарч бас зохион байгуулах шаардлага байна. За ингээд дөрөвдүгээрт нь дахин бол амигт үйл ажиллагаа явуулдаг интернет тоглоомын газар болон хүүхдийн тоглоомын газар олон нийтийн үйл ажиллагааг бол бас зогсоох ийм саналыг хургуулж байгаа. Ингээд албан байгууллагуудад ажилтан албан хөгчдийнхээ маскны хангалт тэг сайжруулах мөн одоо дахлааг дэвшүүлэх ийм үйл ажиллагаануудыг явуулах шаардлага байна. Шинэ коронавирусээс хэрхэн өртсчлэн сэргийлж ямар арга хэмжээ авч байгаа талаар аймгийн мэргэжлийн хэлтийн газрын дарга Бат Эрдэнч мөн мэдээлэл өглөө. Аж ахуйн нэг байгууллага иргэдэд ямар арга хэмжээ авсан бэ гэхээр өнгөрсөн амралтын өдрүүдээр нийт 9 цагалтаа зөвлөмж гаргасан. 9 ихтэй сургууль, коллеж, автоны ирэх газар, бие тамир спортын газар, залуучууд театр, за соёлын театр, дахан тээвэр зах, буян зах, за шинэ орчин дахан заход мөнх алдсан гэдэг нийт 18 байгууллагад улсын байцаагчийн зөвлөмж, хоёр төрлийн 116 ширхэг зөвлөмжийг бас өргүүлсэн байгаа. За урт халдвараас орсон сэргийлэх чиглэлээр эрүүл мэндийн газраас гаргасан мэрэгжлийн хэлтийн янзын газраас гаргасан за алхах удаан мэрэгжлийн хэлтийн цэн байцагсан зөвлөмжүүдийг тавих. Томоохон энэ худалдааны төв зах энэ соёлын төвүүдэр бүгдэнд нь намлалтын өдрүүдэр зөвлөмж сэрэмжлүүд бүгд нь өргүүлсэн байгаа та. Мөн дээрэс нь автовокзал, төмөр замын вокзалуудаар бас мэдээлэл өгсөн байна. Мэдээллийг сонссны дараагаар комиссийн гишүүд дараах саналыг дэвшүүллээ. Иргэдэд танилцуулах зөвлөмж орсон сэргийлэх энэ зурагт хууц боршуу сэргийг бэлдээд их гаргаад өгөх бол шинэ багууд дээр дамжуулаад бас аж ахуйн нэг байгууллагуудынхаа мэдээллийн самар дээр бас байршуулах юм саналтай байна. Гэр болонгүй тэнмил иргэд маань байгаа. Тэр хэд маань одоо энэ удамч нөгөө орц хадал ороод явж идэг. Энэ хүмүүсийг одоо бүгдийн зохион байгуулалтаагаар ямар ч нэг витаминжуулах арга хэмжээг би салбарын сангаасаа тодорхой төсөв гаргаад хийе гэсэн бодолтой байна. За цаашид олон нийтийг хамарсан хурал, цуглаан, сургалт, спорт, уралдаан тэмцээн, аялал, зугаалга, саял урлаг, кино театрын үзэр үйлчилгээ, интернет, хүүхдийн тоглоомын газрын үйл ажиллагааг зогсоох. За цахилгаан холбоо компани маань интернет үйлчилгээтэй. Зүгээр одоо энэ нь хамаарах уугүй юу? Зүгээр интернет кафенууд ямар хэмжээнд таагдчихж байгаа. Тэгээ энэ энэ дээр бас нэг хариулт авъя. Аймгийн онцгой комиссийн хурлын үеэр гишүүд өөрсдийн санал бодлоо илэрхийлснээр дараагаар комиссийн орлогч дарга болон комиссийн дарга хэд хэдэн үүрэг чиглэлийг өгсөн юм а. Тэгээ саяны энэ саналууд бас орж ирнэ. Энд яг сум баг руугаа хандсан зүйл залуу сум баг ард иргэд аж ахуйн нэгж руугаа хандсан. Зөвхөн аж ахуйн нэгж байгууллага явцсан байж байгаа. Тэгээ тийм зүйлүүд бол урах юм. Тэгэхээр яг хөө гэхээр манай энэ онцгой комиссийн гишүүд маань өөрсдийнхөө саналыг одоо манай онцгой комиссийн ажлын албад бид цааш дээрх төрөн онцгой комиссийн зөвхөн гишүүд даргын хэмжээнд биш бас дотор нь бас бүтцэн юунууд хийж ажлын албыг бас байгуулахар бусад одоо практик сархад зарим аймагуудаар бол тусна ажлын алба байгуулж өгöd тэгээ энэ зүйл зал дээр ажилддаг. Одоо өнөөдөр ихэвчлэн сая бол бид өглөө өргөж чиглэл таавал онцгой байдал тэгээд нэгэн бодлогын хэлцэл суулц үйлч ингээд бид цаг бага ингээд эрдэг цэцүү хийгдэд явж гараг байна. Цаашдаа ерөн зүгээр энд бас нэг тийм дотор нь ажлын алба байгуулж өгöd энэ хариуцлага зүйлтэй гэж ингэж харж байгаа. Зөвхөн одоо мэдээлэл технологийн албанда даатгад орхиош мэдээж энэ дахуу улаан аймгийн хэмжээнд хэвэл мэдээллийн бүхэл одоо хэрэгслүүдийг одоо энэ гамшиг хамгаалалт хуулийн дээр заасан байдаг гамшигс өрсөлдөж сэргийлэх үйл ажиллагааг төрийн эмчийн одоо хэлбэрийг үл харгалзсан үн төлбөргүй шууд нэвтрүүлэх гэж заацсан.
Тэгтээ зэрэг энэ зүг хамшиг хамгаалалтын хэрэгжилтийг хангуулах дээрээс нь одоо энд одоо дархуулаа юм дээр үйл ажиллагаа явуулж байгаа хэвлэл мэдээллийн байгууллагууд мөн нийгмийн хариуцлагын хөвөлд энэ үйл ажиллагааг цаашдаа ингээд бас зөвхөн нэг хэлбрээр биш бүхэл одоо хэлбрээр телевиз, радио одоо өөр одоо ямар хэлбэр гэдэг нь энэ хэлбрээр энэ ажлууд бас сурчлагдаад ингээд явуутахыг бол бид нар зааж өгөх юм аа. Цагдаагийн байгууллагын үйл ажиллагаагаар 300 гаруй хүүхэд тоглоод байж гинэ гэдэг. За баахан хичээл сургуулаа хаадаг, баахан тогтоол шийдвэр гаргадаг. Нөгөө талдаа юм тариа хангамжгаад одоо засаг даргын нөөцөс холбогдох зардлуудыг гаргаад байдаг. Нөгөө талдаа хэрэгжихгүй. Ингээд нөгөө хөвчлөл маань цаашаа дамжираад гэдэг юм уу? Эсвэл одоо энэ за энэ вирусын хөвчлөл биш ч гэсэн томоо төс төвчлүүд тархаад байхаа. Энийг нь одоо энэ сошиал орчноор сэвэд ингээд одоо нийгэмд айдас хүч төрүүлээд байх вэ гэдэг үднээс хяналтыг гүйцэтгэлийн хяналтыг маш өндөр хэмжээнд танихтууд сум орнуудын байгууллага, мэрэгжлийн хяналт, эрүүл мэндийн газар, цагдаагийн байгууллагатай хамтраад шийдвэр гаргах ёстой. Их өнөөдөр аймгийн онцгой комисс хуралдаж дээрх арга хэмжээг авахын зэрэгцээ аймгийн засаг даргын албан даалгаврыг комиссийн гишүүдээс ирсэн санал хүсэлтийг үндэслэн гаргахаар боллоо.